Олон түмэн дуутай Доной баяны үлгэр оршихуй. Хоншуу хайрын бэлэгдэл болсон уу? Эр төрдийн цаг чимгэн, өргөн хангайн энгэр чимгэн, өндөр дээдсийн өлгийг чимгэн, энэ л бидний нутагт юм гэнэ. Униар будан хөвөлзөж, ургамал ногоо тэгширч, цэцэг жимс дэлгэрч, цээлийн ус жирэлзэж, цэн тогруу тунгалзаж, цэнгэл жаргалаар халигах тэр л цаг юм гэнэ. Хүлэг морьд дүүхэлзэж, хүүхэд багачууд инээлдэж, хүм малын зоо тэнэгэр, дэлгэр сайхан нутагтаа дэнжийн цагаан өргөөндөө айл хотол ахан дүүсээрэн амар амгалан аз жаргалтай амьдран суудаг байж гэнэ. Тэр л цагт Бэрхгүн нэрт хэргэм зэрэг буурсан нэгэн ядуу бичээч түүний гэргийн найлсуу хоёр сайхан хүү гоо үзэсгэлэнт бяцхан охиныхоо хамтаар амьдран суудаг байж. Охиныг Цагаан хувь гэнэ. Тэр бичиж туйрахдаа тун гарамгай. Билэг ухаан төгсийн зэрэгцээ. Уянгат сайхан хоолой, уян налархай бүжгээрээ түмнийг цэнгүүлж чаддгийн дээр. Орчлонгийн элдэв сайхныг хөвсгөр цагаан муутуун дээр хөндийн алтан шаргал элсэн дээр эрээлэн зурах дуртай. Ур ухаан төгөлдөр охин болон өсөж гинэ. Охин авьяас билгээн өнгөлж эрдэм мэдлэгт суралцахын зэрэгцээ эцэг эхдээ туслан хурга ишиг хариулж хонь малд явсаар нас биед хүрлээ. Нэгэн өдөр хонио хариулж яваад хөндий талын хээлэн урсах голын усанд нүүдлэн ирсэн хос хүн наадан цэнгэхийг хараад охины сэтгэл ихэд хөдлөн уярам сайхан дууг дуулж өгчээ. Нарны гялбаа усны мандал дээгүүр наадан бүжих хос хүнгийн үзэсгэлэнд автан дуулсан дуундаа уйсаад хэдий удаан сууснаа охин ер анзаарсангүй. Цагаан хувь охины сайхан дуулахыг сонсоод багахан биетэй ч алсхан бодолтой, тогдорхон биетэй ч томоохон хүсэлтэй нас бие чацуу баяны хүү Доной ирж хонь хурга нийлүүлж хотлын шим алдлаа чи. Хувь шил бүрийн амт үзнэ үү? Хусам тарганаасаа сална уу чи? Гэж догшин авираа үзүүлж доромж үгийг хэлэхээр довтолгон ирэв гэнэ. Гэвч охин хүүгийн үгийг үл хайхарч өдий жаахан биеэс чинь өндөр ноёны үг гарч дийлнэ үү дээ гэж хүүг шоолон жуумалзаж, харцхаян муршилзаж, сормуус дэвэн ичээж, ча чүү гэж цээл сайхан хоолойгоороо хөндий талыг цуурайтуулан хөнгөн уран хөдөлж хонь хургаа хормын дотор ялгаж гинэ. Хөөрөө хүү хэлэх үгээ татаж хоохол зур зангаа дарав гэнэ. Дуун эгшигт нь уйсаж гэнэ, дурлалт харцанд нь автаж гэнэ, догдлох зүрх нь булгилж гэнэ, дотно сэтгэлийг өвөрлөж гинэ. Тэр цагаас залуус бие биедээ ээнэгшин дасаж, өдөр бүр уулзан учирч, яруу шүлэг, уян гатаа дуу, уран зургаар хайр сэтгэлээ илэрхийлэн улам чиг дотносжээ. Охин өдөр бүр хайрт хүүдээ шинэ шинэ дуу дуулж өгөхөд хүү уяран сонсдог боллоо. Бас охин өнжөөд л нэг шинэ шүлэг бичиж өгөхөд хүү уйсан хайлж хэсэгтээ суугаад муу туг нандигнан эвхэж өвөртөө хийдэг боллоо. Учир нь хүү бичиг үсэг ер мэддэггүй байлаа. Утга төгс шүлгүүдээ ижий аваасаа нууж энд тэнд далдалсаар хааяа хааяахан хайртай охиндоо барьж ирэн дуу дуулж баясан таалан сонсдог байжээ. Нэг өдөр хүү хөөрч дэвэрч яваад хайрын шүлгээ хад чулуунд хавчуулахаа мартаж энгэр замаа дэлгэж гэнэ, элэг бүсээ тайлж гэнэ, элдэв шүлэг ч задарч гэнэ, энхрийн үгс урсаж гинэ. Энэ чинь юу болов оо гэж эцэг эх нь асуув гэнэ. Тэгэхэд Доной бичиг үсэг сурах гэж бичээч гүн гуай охиноос авсан юм аа гэлээ. Эх нь өргөө гэртээ эрдэмтэн мэргэдийг уриад өндөр өвгдийг залаад үсэг бичгийг заалгая гээд дийлсэнгүй чамайг. Үгүй хоосноос юугаан сурах? Зүсгүй авиртнаас юугаан үзэх гэж ирээд л зэмлэлээ. Тэгэхэд Доной зүс муутныг үзэхгүй үрнэ. Хохь хоосныг ч тоохгүй хүүн. Санаагаа бүү чилээд ээ ижий минь. Хүү нь эрийн цээнд хүрлээ. Хүлгийн жолоо чатгалаа. Хонь малаа таргалуулъя. Хужир шүү долоолгоё. Гогод мангар идүүлье. Гойд сайхан сүргээн тэтгэе эцэг минь. Голын эрэгт наадаж годгор охин эргүүлсэнгүй үрнэ. Эмийн муутай үерхэж ижий ааваа зовоохгүй. Эгэл ардтай ханилж ихэс гарвалаан гундаахгүй. Энх амар суу даа та хоёр минь. Ирмэг хүлгээн өсгөж эцэг эхээ тэтгэнэ үрнэ гэж элдвийг хэлж эрээн булчингаа үзүүлж инээдэм нарьгаа үсгэж ижий ааваа нэг аргалав гинэ. Харц барлгуудын нүд хариулж хайртай охиноо харуулдсаар усанд явах замыг тосож угтуулж хонио туусаар урд голын захад хайрт цагаан хувьтайгаан учран золгожээ. Хайртай цагаан хувь нь санасан сэтгэлээ илэрхийлж элсэн дээр зураг зурж өгөхөд хүү зурсан зургийг арилгахгүй гэж хурмаст тэнгэрийг аргадан гуйж хуйсагнах салхийг алдахан биеэрээ халхлан хэвтэв гинэ. Охин хурууныхаа үзүүрээр урсган бүжих мэт үзэмж тансаг нутгаа хээлэн сийлэн зурлаа. Мөн хайрт хүүгээ амгалан цагт алхаа гიშгээгээрэн явдаг. Аюултай цагт нисэн дүүлэн явдаг сагсгар дэлт салбагар хар хүлгээн хөлөглөөд нисэн дүүлж байгаа баатрын дүрээр зуржээ. Бас өөрийн шарга мөрийг олон олон адуудын хамтаар давхиж байгаагаар дүрсэлж зураас болгоныг амилуулж суухдаа ийм ярилцлаа. Цагаан хувь, чи хэзээ том болж намайг авах юм? Чин сэтгэлээ дэлгээч. Гэхэд Доной: Би чинь 90-ийн цээнд хүрч 91 болсон шүү дээ. Энхрий чамайгаа гэргийгэн болгоод эцгийн голомтоо залгана аа. Гэхэд Цагаан хувь: Үгүй ээ, хэзээ өндөр болж намайг авах юм? Би чамайг хамгийн томоор зурлаа шүү дээ. Энэ адууд ямар хурдан, ямар эрчтэй давхиж байгааг харж байна уу? Харин чи минь энэ цэцэгт тал цэлгэрхэн хөндийг дүүргэсэн адуун сүрэгтэй болоорой гэдэг байж гинэ. Хүү хааяахан хайртай охиныхоо элсэн дээр эгэлгүйг бүтээж эргэлдэн бүжих мэт хөдөлгөөнийг харан харсаар бүүвэйлэгдэн зүүрмэлхэд сэвлэг эзэгнийхэн үзүүрээр нүүрэн дээгүүр нь эрвэг нүүлсээр сэрээж эрхлэлдэн ээнэгшсээр ихэд дасалцжээ. Голын усанд хос хүн, голын эрэгт хос залуус өдөржин нааддаг гэнэ. Гэтэл нэг өдөр хос хүн олон дэгдээхийгээ дагуулсаар усны мандалд хөвөн гарч ирэхэд охин ихэд санааширч, энэ жигүүртэн амьтад ямар хурдан өнөр болно вэ? Яасан сайхан юм бэ? Хуйлаа ч гэсэн энэ хун шувуу шиг ийм олон дэгдээхийтэй болно шүү гэхэд хүү: Тэгье, тэгье. Одоохон чамдаа би нэг дэгдээхийг нь бариад өгье гээд шуудад гэтсээр ихэд дөхөхөд зочсон эцэг эх нь үрсээ ардаа нууж далавчаа дэвэн өндөлзөж сүр үзүүлэн дайрахад охин учиргүй айж Донойгийн энгэрт эвхэрлээ. Доной: Би чамайг бас олон дэгдээхийнүүдээ аюул бүхнээс яг л энэ хун шиг хамгаална аа. Бүү ай, бүү ай гэж тайвшруулахад Цагаан хувь: Дэгдээхэй биш ээ, хүүхэд гээд эрхлэн тунилаа. Доной: Тийм ээ, тийм. Олон олон чамтай адилхан алган нүдтэй, надтайгаа адилхан ахар үртэй болно оо хуйлаа гэлээ. Цагаан хувь: Ахар байхдаа яах вэ гэхэд Доной: Хуйлаа энэ хун шувуудаас ч өнөр болно шүү. Хааны өргөө шиг хун цагаан өргөөндөө хүүхдүүдтэйгээ шуугилдаж хүмүүн ардтайгаа жарган цэнгэн сууна аа гэлээ. Доной нутгийн нэгэн дарханд өндөр ханш төлж үр хүүхдүүдээ далавчиндаа нууж өргөө гэрээ хамгаалан зогсож байгаа хунгийн дүрт уран чам бэлзгийг урлуулж Энхрийн хонгор Цагаан хувьд бэлэглэхэд охин ихэд баярлан улам чиг дотносоор нэжгээд хаврыг хамтдаа үдлээ. Гэтэл хүүгийн эцэг эх охиныг ядуу хэмээн гоочилж, бядуу хэмээн зүхэж харах нүдэнд бүү харагд, ханхлах үнэрээ хол одуул, уул давааг давж ус голыг гатлан оргүй алга бол гэж ойварган зангаар хөөж бас хан тэнгэрээс хат далгуйж этүүхэн эхээс итгэл талбин нэхсээр олдсон ганц үрээ хар зардаар түшүүлэхгүй, хар толгойтонтой суйлүүлэхгүй гэж харамлахын ихээр харамлж хагацлын дээдийг үзүүлж ганц хүүдээ гавгийн ч зүүж гарах орохын ч цагдаж гинэ. Цагаан хувь охин үүнээс хойш олон олон өдөр энэлэн шаналаж цогтой нүднийх нь гал бөхөж, цогшсон зүрхнийх нь дөл унтарч, харц заяандаа гондон гондон гутаж, хагацах тавилантайгаа ч эвлэрч гинэ. Цагаан хувь хойд насандаа хун шувуу болоод хонь тусандаа эргэж учир юу чантайгаан хонгорхон үрсээ дундаа өсгөөд хором хагацалгүй хамтаар жарга юу чамтайгаан хэмээн уйлан хайлан дуулсаар хайрын бэлэгдэлт бэлзгээ. Урсгал усанд унагаж уй гашуугаан урсга юу гэтэл өөрийн бие нь хун шувуу болон хувирчхаж гинэ. Охин их л айн балмагдлаа. Орь ганц охиноо өрөвдөн ижий аав нь ч шаналан гунив гэнэ. Хун болсон заяан дан гутаж гуньсан охин үрэн хөгшин эцгийнхээ аргадаж хан улаан орхидоо хайрт хоёр буурал минь, хатан голоон үддээ ижий аав хоёр минь, харж шаналаад яарсан билээ дээ, харсан зүгтээ нүүдээ эцэг эх хоёр минь ээ гэж гунгнан ганганан өгүүлж гэнэ.